тавтаа морил сонсогчдоо дараагийн Crimecast маань та нарт хүргэж бэлэн боллоо. За Crimecast-а эхлэхээс өмнө та нарт нэг хэлэх юм байна. Нөгөө Астрал аялын зочинтой подкаста тодорхойгүй хугацаагаар хойшлуулж байгаа шүү. Зочны маань хувьд та нарын асуусан асуултанд аудиогоор хариулаад өгнө над руу явуулсан. Тэгээ миний зүгээс ийм сонирхолтой сэдвийг ямар ч амьд харилцаагүйгээр хиймээргүй байсан. Яагаад гэхээр хариултуудаас бас өөр асуултууд гарч ирж болох учраас нэг тийм сонирн болох гэдээсэн болохоор тодорхойгүй хугацаанд хойшлуулж байна. Зочин битээ хоёр бол уулзах боломжгүй байгаа. Яагаад тэгэхээр хідүүлээ карантинд байгаа. Тийм болохоор та нар маань ойлгоорой. Тэгээд нөхцөл байдал айтаахан болсны дараа зочинтойгоо уулзсан подкаста та нарт хүргэх болно. За ингээд өнөөдрийнхөө яриа руу орцгоё. Брэг Бэднар хүү 1999 оны 3 сарын 17-нд төрсөн. Аав ээж хоёр нь анх Колорадо мужийн Брэкридж гэдэг хотод танилцсан ба танилцсан газрынхаа нэрийг хүүдээ өгчээ. Ерөнхийдөө аав ээж хоёр нь Америк гаралтайч 1996 онд аав нь газрын тосны салбарт ажиллахаар Их Британи руу гэр бүлээрээ нүүж ирсэн байна. За эндээ ажиллаж явах хугацаанд ажил нь маш их амжилттай явж гэр бүлээрээ сайхан амьдарч байжээ. 2002 он гэхэд эдний гэр бүл 2 дахин үржигдсэн. Учир нь ээж нь буюу Лорен гэх эмэгтэй 3 ихэр дүү төрүүлж өгсөн байна. Гэвч эхрүүдийг төрснөөс хойш 6 жилийн дараа аав ээж хоёр нь өрх тусгаарласан байна. Лорен болохоор гэртээ хүүхдүүдтэйгээ үлдэж, аав нь бол гэрээсээ явсан гэж хэлж болно. Гэхдээ аав нь болох Барри тогтмол хүүхдүүдтэйгээ цагийг өнгөрөөж өөрийн зүгээс тавих, анхаарал халамж хараа хяналттай хүүхдүүдтэй тавьсаар байсан. Ер нь ингээ хараад байхад салсан ч гэсэн эцэг хүнийхээ үүргийг гүйцэтгээд яваад байгаа нь мундаг санагдчихээн. Монголын нөхцөлд бол бас л хэцүү шттэ. Эмэгтэй ганцаараа хүүхдэд төрүүлсэн, ганцаараа хүүхдэд үйлдэлсэн юм шиг л одоо үлдэж хоцордог ийм зүйлүүд бол нийтлэг байдаг. За гэхдээ бүх эрэгтэйчүүдийг би ийм гэж байгаа юм биш. Гэхдээ л ийм байдал маш нийтлэг байдгийг та нар бол өөрсдөө бас мэдж байгаа хаа. За бүр хадуураад явчлаа ирэхэд ярианд оръё. За Брэкийн аав ээж хоёр бол хичнээн салсан ч Брэк аавтайгаа маш дотн харьцаатай хэвээр байсан. Манай Брэк хүү болохоор хичээл сургуулийнхаа хажуугаар цэргийн бэлтгэл сургуультанд явдаг. За тэгээд чөлөөт цагаа ихэвчлэн найзуудтайгаа чатлж, онлайн тоглоом, компьютер тоглоом тоглож өнгөрүүлдэг байжээ. Эдний гэр бүл мөн бүтэн сая өдөр болгон сүмд очдог байсан. Ээж Лоренийх нь хувьд болохоор бага сургуульд багшийн тусгын ажилд ороод бас амьдралын ээлжирийн сайхан л үргэлжилж байсан байна. За гэтэл Брэк хүүгийн маань аашаар маш ихээр өөрчлөгдөж эхэлсэн. Цаг хугацаа өнгөрхийн хэрээр энэ байдал улам дордож байсан. Брэк 14 насныхаа төрсөн өдрийг тэмдэглэснээс хойш өөрийгөө бусдаас улам тусгаарлах болсон. За тэгээд ээж Лоренийн зовоож байсан зүйл бол Брэк өрөөнөөсөө гарч ирэхдээ маш тийм муухай авиртай таагүй уур амьсгалд бол бусдыгаа автуулдаг байсан. Сүүлдээ бүр Брэк гэрийнхэнтэйгээ сүмд явахаасаа татгалзаж, бүр зүрх сэтгэлээсээ хүсэж исэн цэргийн сургуулалтаа хүртэл тасалдаг байсан байна. Хүүгийнх нь энэхүү зан аран шингийн өөрчлөлт нь Лорент маш хэцүү санагдчихсэн. Тэгээд удалгүй хүүгийнхаа зам байдалд юу нөлөөлөд байгааг олох шиг болсон. Брэкийн хувьд найзуудтайгаа нийлээд 6 хүнтэй баг болж онлайн тоглоом тоглодог байсан байгаа. Хүүгүүдийн хувьд бол бие биенээ таньдаг байсан. Гэхдээ энэ хүү групп чат дотор байрлах ганцхан хүнийг таньдаггүй байжээ. За энэ ганц хүн бол Луис гэдэг эрэгтэй байсан. Ээжийнх нь Лорен буюу ээжийнх нь хувьд Луис гэх эрэгтэй хүүд нь зааварчилгаа өгдөгч гэх юм уу тийм зан аран шинг нь өөрчлөгдөж байгаа тодорхой хэмжээнд нөлөөлөд байна гэж үзсэн байгаа. За энэ үеэр Брэкийн зам байдал бүр эрс ширүүсч ээжтэйгээ бас маргалддаг болсон. Жишээлх юм бол би ерөөсөө юу ч буулгаагүй байтлаа энэ гэр оронг цэвэрлэх ёсгүй. Христэд итгэдэг байлаач заавал сүмд явах ёсгүй гэх мэтээр ээжтэйгээ үзэлцдэг болжээ. За харин нөгөө Луис гихч бол тухайн үед 19 настай байсан. Компьютерийн инженер мэргэжилтэй залуу байсан. Гэхдээ ажилгүй гэртээ байдаг. Луис болохоор 16 настандаа эцэг эхийнхаа гэрээс нүүж ганцаараа амьдрах болсон байна. Тэрээр өдөр шөнөгүй онлайн тоглоом тоглож нөгөө түрүүн хэлсэн 6 залуу хүүгүүдийн хамтаар нэг баг болоод тоглодог байсан. Хүүгүүдтэй бас ярьдаг байсан. Энэ залууг харахад бол Брэк болон түүний найзуудаас нэг их дутаад байхааргүй тийм залуухан харагдаж байгааз. За хүүгүүдийн хувьд бол түүний яг хэн болохыг ерөөсөө мэддэггүй байсан. Луис болвол интернетээс өөр ямар ч найзгүй гэж хэлж болохоор хүн тэрээр интернетэд ихэнх цагийг өнгөрүүлдэг байсан ба холбогдож ярьж тоглодог байсан TeamSpeak гэх чатыг голчлон удирддаг байжээ.
Өөрөөсөө бага залуу хүүхдүүдийг ингэж эрхэндээ байлгахын түнд маш тааламжтай санагддаг байсан. Луис эдгээр хүүгүүдэд лаг болж харагдахын тулд өөрийгөө үндэсний батлан хамгаалах яаманд ажилладаг, Дубай, Сир, Нью-Йорк зэрэг газруудад ажиллаж байсан саятан гих зэргээр худлаа ярьдаг байсан. Манай хүүгүүд ч бас тархиа угаалгаад Луисын хэлсэн болгон үнэн гэж итгэж ирсэн байна. Харин Луис цаагаараа хүүгүүдийг нэг нэгнийх нь эсрэг болгож улмаар найзуудын дунд хагарал үүсч эхэлжээ. Тэрээр групп чатыг удирддаг байсныхаа хувьд Луис хүссэн үедээ хүүгүүдийг хасдаг байсан. За энэ байдал нь Брекийн зарим найзуудад таалагдаагүй учраас Луисаас хүндэрч эхэлсэн. Ингээд найзууд нь хүндэрч эхлэхэд Брек Луист ганцаараа үнэнчээр үлдсэн. Найзууд нь болохоор Брект удаа дараа Луис гэдэг хүн маш их хачин авиралж байгаад нь санаа зовж байгаагаа хэлэхэд Брек маш уурлангүйгээр хүлээж авч исэн. Ингээд Брек Луистай илүү дотн болсны хэрээр гэр бүл найз нөхдөдөө харьцах харьцаа нь уламд орцоор бүр шалаар нэг болсон байсан. Мөн тэрээр ээжтэй Луис намайг 16 нас хүрэхэд Microsoft-д даалдангаар оруулна гэсэн болохоор би нэг сургууль төгсөөд ах шаардлага байхгүй энэ төр гэд бүр утгаараа тарихгүй юм шиг зүйлүүдийг ярьдаг болсон баа. Ээж Лореных нь хувьд Луисыг хүүтэн худлаа ярьж байгаа нэг гажиг амтан байна гэдэгт бол бат итгэлтэй байсан бөгөөд хүүгийнхээ Луистай харьцааг багасгахын тулд компьютертэй орооцолдох цагийг нь хязгаарлаж байсан ч төдийлөн амжилтанд хүрээгүй. Луис би шашин шүтлэггүй бас нийгэм эдийн засгаас эсрэг байсуутай байдгаа гэж ярьдаг байсан яриаг Лорен хэд удаа сонсч исэн учраас 2013 оны 12 сарын 17-нд цагдаагийн газар руу залгасан. За тэрээр Луис гих залуу миний хүүтэй бэлгийн харьцаанд орох эсвэл ямар нэгэн террорист үйлдэлүүд хийх магадлалтай талаар 12 минутын турш цагдаа нартай ярилцсан байгаа. Цагдаа нарын хувьд Луистэй шалгалт хийнэ, баталгаатай болох юм бол мөрдөн байцаалтыг явуулна гэж хэлжээ. За тэгсэн чинь нөгөө гөлийсэн цагдаа нар чинь ямар ч шалгалтын ажиллагаа явуулаагүйгээр барахгүй энэ хэргийн талаар мэдээснээс хойш буюу энэ хэрэг бүртгэгдснээс ганцхан цагийн дараа хэргийг бүртгэлээс хаасан тийм ноцтой алдааг гаргасан байна. За энэ бол алдаа гэхээсээ илүү баг гинт хэрэг болчмоор юм шиг санагдаад байна. Брек хүүгийн хувьд ганцхан өөрийнх нь мэддэг нэг тийм төлөвлөгөө байсан. Тэр нь болохоор 2014 оны 2 сарын 16-нд тэрээр анх удаага Луистай уулзах тийм төлөвлөгөө гаргасан байна. Луисын хувьд түүнтэй уулзахаараа олон сая фунтын өртөгтэй технологийн компани Брект хүлээлгэж өгнө гэж тохиролцсон. За бүр юу ч хэлэвдээ огт танихгүй мэдгүй хүн өөрт нь ингээд технологийн компани хүлээлгэж өгнө гэхээр итгээд байгаа нь үнэхээр л энэ хүний иргэшээлд орсны шинж баха. За энэ үе болвол тэр хоёр бие бинийгээ мэдээд жил болж исэн. Яг үнэндээ Брек түүнийг мдэггүйгийн жилийн болж исэн гэсэн үг. Брек хүүгийн хувьд Луисыг бол хамгийн сайн найзаа гэж боддог болсон. Мөн энэ үед Брекийн бусад найзууд серверийг аль хэдийнэ ашиглахаа болсон байсан. За найзууд нь байхгүй болсон ч Брект нэг их тийм сонин санагдаагүй. Яагаад гэхээр тэрээр Луисыг миний бүх зүйл гэж олж хардаг болсон учраас мөн энэхүү бодлоо чи миний бүх зүйл шүү гэж Луист бас хэлж исэн. Харин Брек хүүгийн эдгээр үйлдэлүүдийг ажиглан суусан Луис хүүг бүрэн иргэшээлдээ оруулжээ гэдгээ ерөнхийдөө мэдсэн гэж хэлж байна. За ингээд Брек 16-ны бүтэн сайнны орой аавда мессеж бичсэн. Би энэ шөнө одоо найзындаа хонох гэж байгаа. Манай гэрээс хэдхэн гудамжны цаана байдаг гэж аавда хэлсэнд бол аав нь битүүхэндээ маш их баяртай хүлээж авсан. Яагаад гэхээр ганц өдөрч гисэн компьютер ширтэхгүй нэ гэж бодсон байгаа. Гэтэл үнэн хэрэгтээ хүүн амьдарч исэн газраасаа 48 км-ийн зайд орших Грейс гих газар руу такси барихаар зэхэж байжээ. Тэрээр гэрээсээ гараад гэрээ өнгөртөл хэсэг алхаж байгаад таксинд суусан. За энэ үе бол түүний амьд харагдсан хамгийн сүүлчийн мөч байсан байгаа. Маргааш нь буюу 2 сарын 17-ны өглөө аав нь хүүгээ гэртээ ирэхийг төвчээртэйгээр хүлээж агаад жоохон санаан зовж эхэлсэн учраас хөрөөгөө залгаж мессеж бичсэн. За энэний дараагаар санаа зовлт нь улам ихссэн. Яагаад гэхээр хүүгээс нь ямар ч хариу байхгүйсэн. Ингээд аав нь Лорен буюу ээж рүү залгаад хүү энд ирэх ёстой цагтаа ирсэнгүй гэж хэлжээ. За аав нь уцаар яриад дуусны дараахан үеэс Брекийн найзуудад маш аимшигтай зүйлүүд тохиолдож эхэлсэн. Тэр нь юу вэ гэхээр цус нүжтэйгөө холилдсон цогцны зургууд ирж эхэлсэн. Энэ аимшигтай зургууд Брекийн найзууд болон танилуудын дунд маш хурцтай тархаж тэрч бүхэл 12 настай байсан 3 ихэр дүүнерт нь нэг найзаас нь цуснд будагдсан цогцны зураг ирээд ахад чинь нэрээ ийм зүйл тохиолдсон юм уу гэж асуусан ийм зурус ирсэн.
За харин энэ өдрийн 11 цаг тэг 6 минутанд цагдаагийн газарт нэг эрэхтэй дуудлага өгсөн ба би найзтайгаа маргалдсныхаа улмаас нэг л эсэм минь үлдчихлээ. Надад цагдаа болон шүүх эмнэлгийнхэн хэрэгтэй байна гэж хэлжээ. Тэрээр уцаар ярихдаа маш тайван ярьж исэн ба диспетчер чи хүн аасан гэж хэлээд байна уу гэхэд тийм ээ гэд найзтайгаа маргалдсан тэр эхлээд намайг алах гэж оролцсон. Тэгэхээр би хутга шүүрч аваад толгой хүзүү мэдхгүй тэр хавцаар нь л дүрх шиг болсон яг юу босныг санахгүй байна гэхдээ хоолойг нь хэрчсэн гэж хэлжээ. За энэ хүү дуудлага мэдээллийг өгсөн хүн бол мэдээж Луис байсан. Ингээд цагдаагийн албаныхан хэргийн газар очоод тэрд ороод маргалдсан шинж тэмдэг байхгүй байсныг мэдсэн. Мөн энэ хүү аллага зөвхөн нэг талаас товтлсон байгааг мэдсэн байгаа. Брейкийн шалан дээр хөвтөх амьгуу цогцыг харахад бугуй болон шагаа хэсгийг нь скотчсон бас хоолойг нь маш гүн хэрчсэн байсан. Хэргийн газар үслэг хийх явцад энэ байран дотор байсан хогийн уутанд түүний цустай хувцснуудыг байгааг олсон. Мөн брейкийг алхахаасаа өмнө бэлгийн харьцаанд орсон байх гэсэн нотлох баримтууд мөн гарч иржээ. Луис бүх электрон эдлүүдээ усанд хийсэн байснаа цагдаа нарт түүнийг хэрэгт холбоотой эсвэл холбоогүй гэсэн сэжигтэй байж болох тийм нотлох баримтуудыг устгасан байж болзошгүй гэж дүгнэхэд хүргэсэн. За хамгийн амар бүр харамсмаар нэг юм нь юу вэ гэхээр брейкийг нас барсан өдөр түүний ээжийнх нь буюу Лорины төрсөн өдөр тохиосон байна. Зүгээр л төрсөн өдрөөрөө төрсөн өрөө өхөвчгэр чинь өөрийнх нь өгсөн өдрөөс ялгаа юу байх вэ? Ээж Лориных нь хэлснээр би брейкгүйгээр маш их зүрх шимширч байна. Бүх зүйл яг л сүнсэн юм шиг санагдаж байна. Хүмүүн байхгүй бол би мөнхөд ийм хിവэрэл байх болно. Түүнийг нас барсан өдөр би ч гэсэн хамт өгсөн гэж хэлжээ. Ёо. За тэгээд хэрэгтэн Луисийн хувьд тэрээр анхандаа осол байсан гэж мэлзэж байсан ч 2014 оны 11 сарын 25-ны өдрийн шүүх хурлаар алгад буруутайгаа хүлээн зөвшөөрсөн байна. Шүүх хурлын үеэр прокурорууд энэхүү алга нь бэлгийн болон садист шинж чанартайгаар үйлдэгдсэн гэж ярьсан. Мөн Луисийг алга үйлдэхээс өмнө скотч, бэлгэвч, тариу үр зэргийг онлайнаар худалдаж авсныг нэмж хэлжээ. Ингээд Луисийг брейкийг хөнөөсөн хэрэгт буруутхан 25 жилийн хорих ялыг оноосон байна. Луис бол 44 настайдаа шоронгоос гарна. За энэхүү шүүх хурлын дараа брейкийн ээж Лорин хэдий удаан хугацаанд шоронд суулаач ийм сэтгцийн өвчтөг гажиг араатны хандлага хизээж өөрчлөгдөхгүй гэж хэлсэн. Ингээд брейкийг 2014 оны 3 сарын 17-ны өдөр оршуулсан. Бас нэг харамсалтай мэдээ гэвэл энэ өдөр бол түүний 15 насны төрсөн өдөр байсан. За ингээд брейкийг нас барсны дараа брейкийн гигэн дурсгалд зориулж сан байгуулсан бөгөөд хэдхэн 7 хоногийн дотор 25,000 гаруй фунт цугларсан байна. Брейкийн аав ээжийнх нь хэлснээр энэ сангийн орлогыг залуучуудын компьютерийн боловсролыг дэмжих, мөн техник технологийн хариуцлагатай ашиглалтанд зориулах болно гэжээ. Мөн бидний гэр бүлд тохиолдсон энэхүү гай зовлонгоос багч гисэн ангижрахын тулд хайртай сайхан авьяастай хүүгийнхаа гигэн дурсгалд зориулж энэ мөнгүүдийг хүмүүст туслах үйлсэд ашиглах болно гэжээ. За тэгээд манайхан би description хэсэгт маш богинохон хэмжээний энэ хэргийн талаар хийсэн баримтат киног тавьчих. Энэ богино хэмжээний кинонд брейкийн ээж нь өөрийн биеэр оролцсон. Харин бусд нь бол жүжигчд байгаа. За өнөөдрийн энэ дугаараас бол бид онлайн орчинд маш болгоомжтой байх хэрэгтэй гэдгийг ойлгож авах хэрэгтэй. Мөн эцэг эхчүүд минь өөр хүүхдүүдээ хаана юу хийж явааг, хинтээ нөхөрлөж байгааг хүүхдүүдийнхээ захим хаягууд дээр хаяач гэсэн хяналт тавьж ажиглаж байгаарай гэж би хэлье. За ингээд өнөөдрийнхөө дугаарыг энд хүрээд дуусгая. Таад маань лайк, subscribe дараад комент бичээрэй. Дараагийн дугаараар уулзцгаая.